Өчтөр байнгын хороогоор уулын засгийн өргөн барьсан үйл нэхлээд хэлсэн юм л да. Засгийн үйлэн дээр үндэслээд явсан бол уул нэг зүгээр байсан болоо да. Тэгээд за одоо гишүүдийн өргөн барьж байгаа үйлэн засгийн өргөн барьж байгаа үйлээс энэ гол өөр агуулга нь бол яам байгуулна. За гол зүйл нь яам байгуулна, шатар сайд энэ яамыг толгоолно. Тэгээд яамны одоо ирэх үүрэг чиг энтер бол их сайн гарсан. Цар хэмжээ энтер бол их сайн гарсан. Энийг харин хэрэгжүүлэх ёстой. Би юм цагт гүшүүнэ. Би дэмжиж хэлээ таа. Дэмжиж хэлээ таа. За тэгээд даргын дэргэдэх зөвлөлийн дэргэд 15 үнтэй ахад зөвлөл байгуулна. За энэ бол харин бодвоштай зүйл. Гэхдээ одоо мэдхгүй. Хууль санаачлагч өөрөө их сайн гэж ойлгож байгаа учраас би бас сайн гэж ойлгоод байгаа бас. За, төрийн захиргааны байгууллага байна гэсэн нэг төрийн захиргааны төв байгууллага байна гэж өөрчилж байгаа. За, тэгээд мэдээж одоо гишүүдийн өргөн барьсан хуулийн дээр бямц цогт гишүүний хэлж байгаа одоо сайн сайн зүйлүүд бол орсон. Гэхдээ энэ хууль харин цаг үеэ одоо хэрэгжээсэ гэдэг дээр би бас санаа зовж байгаа. За, энэ одоо тэр даваа сүрэн гишүүний хэлж байгаа мэрэгчлэгтэнүүд биднэрт байгаа юу? Тасарцсан уу? Үнэхээр одоо ирэх ямба, ирэх ашхаа, ирэмбэ одоо өөрөө мэдрээд яг улсынхаа төлөө одоо бодлого төлөлтөө хийж чадах болоо гэж. Тэгээ яамдууд нь одоо тэр яамдаа захирагдлаад үнэхээр одоо уул нь бол би дотроо юу гэж бодож байгаа юм хэлэхээр энэ засгийн одоо энэ аж ахуйн болоод энэ чиглэлийн яамнуудад үнэхээр тус болох яамаа гэж ойлгож байгаа. Ихэнх ажлын өмнөөс нь хийгээд өгчих юм байна гэж. Тийм учраас энэ хувьд бас гишүүдийн өргөн барьж байгаа хуулийн дээр бол би дэмжиж үг хэлж байна гэдэг хэлээ. Гэтэл яг хуу бусад асуудлуудыг нь бол бямцагт гүшүү ярьцсан учраас би давхартуулж яриад явах бямцагт гүшүүнэ те. Та ярьцсан учраас.